өмнөх нэг хэрэг дээр бол 8 хүүхэд бол өгчсэн. За сая бол 4 хүүхэд толбогдсон. Хэдэн сэдв нас нь? За энэ бол 14-өөс 17 насны хүүхдүүд байгаа. Яг л 10 дугаар юм. Тий, 11 дэх 10 11 тэгээд 12 дугаар ингээ хүүхдүүд. Нэг нь бол насартсан байна. Нэг нь бол тий нас өссөн харамсалтай гэсэн бай. Газ үнэсж байгаа харагддаггүй байгаа дээр эцэг эхчүүд бол анхаарах шаардлагатай. А цаашид бол аж ахуйн нэгж байгууллагууд насан туршийн хүмүүст газ хөдлөн болох байхыг цагдаагийн болгосоо анхааруулж байна.